Бид өөрийн амьдралын тодорхой нэг хэсгийг тууллаа. Тэгээд ч бид дөрөв буцан салнаа дуулаа. Энэ дууг дууссан бид нар татаа. Бидний дууг сонсоод үз нааш анхаар. Ганц удаа насандаа сайхан амьдрал үхийдэ 50 60 жилийн дараа бидний нуруу бүхэлээ. Би биендээ жаргал хүч энэ хорвоог илээ гэлээ. Чамыг хэр нүд та мар хорвоог өргөх билээ. Та бид хэзээ хорвоог өрхөн одохыг мэдэх аргагүй. Бүхнээс өргөө хамгаа цэнгэлж явна гэдэг бараагүй. Гэдгийн осол тоолоо гэж хардах зүйлээс эдэг. Цангусын үхэл асал чам дээр ягтаг нэгээд ирдэг. Үхэх цагаа мэднэ бидний тэр нь түүний эц шидэн цаан заасан ятан тэдэн үхэх цагаа мэднэ нэгэн дүүхэл чам дээр ирсэн бол хүн тараачаа хөгрөө энэ хорвоонд амьдарч сайхныг үзэхээсээ өгрөө амьдарч чадахгүй нэгэн чадах нэгнээ доош цулгаан татан санаа муу явна хатан сарсан баг наран цатан хайр чарлаж амьдарч явсан хүмүүс яг хайр хөрхий санаа муу үхэх цагт үхий амаа байна. Энэ амьдрал хатуу төглөө, энэ амьдрал хатуу төглөө. Зарим нэгэнд шоглоо. Энэ амьдрал хатуу төглөө, энэ амьдрал хатуу төглөө. Зарим нэгэнд шоглоо. Би одоо юуны төлөө амьдарч байгаа юм бэ? Үхэн үхлээс суралцдаг ямар сонин хүн бэ? Түүний хэлсэн үгс амьдрал олоор тогтог гэлтэй. Амьдралыг тэр буруу ойлгож хилтэй. Гэс хара бодлоор машин дайруулан өндөр хүчтэй захиулаад гамбар шиг хайрлан чиний найз нар чам зориулж нөхөхөр найруулан чамайг алсан нүдний хэрэгээ хэдэн жилээ цайруулан ганц удаа насандаа сайхан амьдрал өгье. 50 60 жилийн дараа бидний нуруу бүхэлээ. Би биедээ жаргал хүч энэ хорвоо гэлээ гэлээ. Чамайг нүд амар хорвоо көрөх бэлээ. Энэ амьдрал хатуу төглөө, энэ амьдрал хатуу төглөө. Зарим нэгэнд шоглоо. Энэ амьдрал хатуу төглөө, энэ амьдрал хатуу төглөө. Зарим нэгэнд шоглоо. Чам ганц удаа насаа сайхан амьдрал өнгөрөх ёстой. Сайхан амьдрал өргөхийн тулд хайр бас байх ёстой. Өрөөл бүтэн хайрыг зөндөж тэдний хайрыг хүлээ. Юуны өмнө хайрлаас өөрийн ээж гэр бүлээ. Баян тасаг ядуу дороо амьдарч байж болно. Хамгийн гол нь бие биенээ хайрлаж сайхан амьдарч болно. Би биедээ жаргал хүс чинь хорвоог хилээ хилээ. Чам ихээр нүд амар хорвоог өргөх билээ. Тэр цаг хач байсан гэж ойрмоор юм шиг амьд явах хамгийн тоо тусгад байгаа юм шиг. Ямар ч байсан сэтгэл хангалуун амьдрах юмсан. Амьдрах юмсан. Энэ амьдрал хатуу төглөө, энэ амьдрал хатуу төглөө. Зарим нэгэнд шоглоо. Энэ амьдрал хатуу төглөө, энэ амьдрал хатуу төглөө. Зарим нэгэнд шоглоо. Бид өөр амьдралын тодорхой нэг хэсгийг тууллаа. Тэгээд ч бид дөрөв буцан санснаа дуулаа. Энэ дууг дууссан бидний нар татаа. Бидний дууг сонсоод үз наашаа. Энэ амьдрал хатуу төглөө, энэ амьдрал хатуу төглөө. Зарим нэгэнд шоглоо. Энэ амьдрал хатуу төглөө, энэ амьдрал хатуу төглөө. Зарим нэгэнд шоглоо.